Миний хүү хичээл хийж байгаа. Хэцүү. Өнөөдөр ч гэсэн сайхан өдөр байлаа. Хөгшин өөрхөн ёроолд орчихлоо шүү дээ. Аль нь хугасан бай өдрөж өчигдрийн. Чи өнөөдөр юу хийв? Оо, харин нарийн гэр орныхаа ажлыг хийгээл хөнжлөө. За, үгсэн чиний гэр орны ажил чи юу байх вэ? Энийг умбар байсан чи юу хийдий? Нэг лавшаал зуурна, тэгээ лавшаага одоо хүртэл чи хийгээгүй. Хүүхдүүд энийг хичээлийг хийлэж чадж байгаа юм чи? Яа, чи энэ гэр орныхаа байж байгааг нэг хар даа. Иш чамаас нэг нам байхал салбай байсан л. Хүмүүс зүүснээ нэг харчааш чи. Айлын эхнэр нэг гэсэн нэр зүүсэлтүүдийг баа болох нэг олигтойгон хоол хийж чадах. Чамтай ингээ ер нь ингээ байгаад тах надад хэцүү байдаг ш чи ер нь. Ойлгож байна уу? Нэг хүүхд чи ер нь олигтойгон байж чадж байгаа юм уу? Чи ер нь гэр орны ажил хийж яг юу хийх вэ? Би энэ гэрийг тэжээх гэж хөдөлмөрлөж байна. Чи үгсэн энэ дээр хоол хийж нэг энэ нэг амбар шиг юмаа цэвэрлэхээс өөр юу чаддیں۔ Чи тийм байж намайг шүүмжлэнэ гэж байхгүй. Байна уу? Байна. Сайн уу миний найз? Оо, сайн. Чи дажгүй юу? Ойрд бүр тар шүү. Дажгүй найз нь гэртээ л байж л. Аа. Дээр нэрээ танай хүн чинь уурлаад хамаг юм авч шидээдсэн гайгүй юу? Оо, гайгүй гайгүй. Манай хүн уухаараа л хаяж яах ингээ бухимдаад идэв. Найз нь зүгээр шүү дээ. Өөй, наан чи гэр бүлийн хүчирхийлэл шүү. Битгий нөхрийгөө өмөөрөөд байгааз. Намайг ямар цохиж зодоод байдаг вэ штэ. Юуных нь хүчирхийлэл ахад. Найз нь зүгээрээ. За манай хүү чинь найз нь эргээ эргээ. Аа өдөр болгон л архи уух юм даа. Муу ээжийг минь дандаа л дээрэлхэх. Манайд нэг л зүйл буруу байх шиг байна. Тэм биз.